Сайн мэцхан уу бүгдээрээ өнөөдөр хайрт эгч сод гэрэлтэй төрсөн өдрийн мэнд хүргэгээ захиалсан нэг халбаг захиалгыг бэлтцгээе. Нэг хүнгүй бэлэг дагалдж байгаа. За сод гэрэл маань ахлах ангийн сурагч хөөрхөн тоглоом сонирхдаггүй мөн хичээлийн зүйлс хэрэггүй гэсэн. Тийм болохоор хэдүүлээ ямар нэгэн жоох хүүхдийн тоглоом болон хичээлийн хэрэгсэл гараад ирвэл зүйлт болон эмгээр сольж өгөхийг хичээцгээе. Хамгийн ихнийх нь нэг ширхэг штрик таарсан байна. Хэдүүлээ штрикний оронд им хөрхөн хавчаар өгье. Нэг ширхэг хөргөчний сарамз таарсан байна. За шинэ жилийн баяр болох гэж байгаа болохоор хөргөчний сарамзыг бол заавал өгч байгаа им хөөрхөн. Нэг ширхэг утасны зөвлөлт таарсан байна. Сод гэрэл маань ягаан болон цэнхэр өнгө дуртай гэсэн болохоор им хөрхөн ягаан цэнхэр өнгөөр аль болох бэлтцгээе. Нэг ширхэг бүрүүч таарсан байна. Им хөрхөн бүрүүч өгцгөөе. Жижигхэн болохоор бас унчиж магадгүй. Тэгэхээр хэдүүлээ хавчааран дээр нь тогтоогоод өгье. Нэг ширхэг нарийн бугуйч таарсан байна. Хоёр ширхэг түлхүүрний осор таарсан байна. Шинэ жилийн баяр болох гэж байгаа болохоор нэг юм хөөрхөн шинэ жилийн уур амьсгалтай түлхүүрний осор мөн хөөрхөн ягаан осор өглөө. Нэг ширхэг том усны авчаар таарсан байна. Хоёр ширхэг олон өнгийн бал таарсан байна. Хэдүүлээ энэ олон өнгийн балны дүрсийг болохоор им хөрхөн хоёр зүйл дээр солиё. Нэг ширхэг зоосны цүнх таарсан байна. Нэг ширхэг стикер таарсан байна. Хэдүүлээ энэ стикерний дүрсийг болохоор ийм хөрхөн цүнхний осроор солиод өгье. Дэлхүүрний осроор чиргэлж болно. Нэг ширхэг наадаг зураг таарсан байна. За наадаг зурагт нь ийм хөрхөн зураг өгцгөөе. Нэг ширхэг үсний хатгуур гарч ирсэн. За манай үсний хатгуур дууссан байсан. Тийм болохоор хэдүүл энэ үсний хатгуурны оронд ийм хөрхөн авчир дахиад өгцгөөе. Одоо бүгдээрээ бэлгээ бэлтцгээе. Ийм хөрхөн хоёр эмэг бэлгэлж байна. Нэг ширхэг оруулан өнгөлөгч бэлгэлж байна. Нэг ширхэг скранчи бэлгэлж байна. Мөн админыхан зүгээс ийм хөрхөн авчаар өгч байна. Админ нь өөрөө хийж өгч байгаа. Одоо бүгдээрээ захиалгаас хавалцгаая. Манай хүргээлт хот дотор 5000 бие бүс 7000 төгрөгөөр мөн 7 хоног бүрийн 2 дахь өдөр хөдөө орон нутагт унаан тавьж өгнө. Унаан тавьсан мөнгийг захиалагчид өөрсдөө авах байгаа. Манайх удахгүй бөмбөлөгний багц гаргах гэж байгаа. Мөн бөмбөгөө ч гэсэн тус тусад нь үнэлээд дотроос нь хөр хөөрхөн зүйлсэд гаргаж ирэх болно. Тийм болохоор та бүхэн маань манайхыг дагаад дэмжиж өгөөрэй. Ингээд хөөрхөн сад гэрлийн маань захиалга бэлэн боллоо. Захиалга өгсөндүүд нь маш их баярлалаа. Дараагийн захиалгаар уулзлаа. Төвөр баяртай.